За. За энэ хөрөнгө оруулалтын тухай хуулинд оруулж байгаа өөрчлөлтийг уг нь бол лог утгаар нь бол дэмжиж байгаа маа. Тэгвэл өчигдөр одоо банкны орон дээр ярьж байгаа надад хариуж байгаа байдлыг харахад бол бас дэмжиж байгаа болооч. Энэ гаднаас ингээ мөнгө авч орж ирээд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт оруулж ирээд ноу-хав оруулаад Монгол улсын эдийн засгийг өргөжүүлэхэд бол бид нар бол одоо хоёр гараа битгий бүгдийг одоо өргөд ингээ дэмжиж. За энэ хуулийн дээр чи болоод ерөөсөө 100 сая доллартай холбоотой асуудлууд, бүртгэлтэй холбоотой асуудлууд цаашаа гарсангүй. Нэгдүгээр. Хоёрдугаар мөнгө аваад орж ирж байгаа байгууллага, хөв хөн одоо хинч вэ? Энэ Монгол улсын зах зээл дээр орж ижи тодорхой салбаруудад хөрөнгө оруулалт оруулна. Тэгэхээр зөрөөд бид нар ямар салбартаа хөрөнгө оруулалт оруулах уу гэдэг асуудал гарч ирж байна шүү дээ. Ямар салбараа бид нар нээлттэй байх юм? Та сая ер нь зах дуртаг шиг боллоо. Ямар салбараа бид нар нээлттэй байх юм? Ийм заалтууд эн чинь байх юм уугүй юу? Оруулж болох юм уугүй юу? Засгийн газрын тогтоол бишээ, хуулийн чинь байх ёстой гэж би ойлгоод байгаа байхгүй юу? Тэгээд нээлттэй нь ямар нээлттэй байх юм? Хоёрдугаар зах зээлээ бид нар яаж хамгаалах юм бэ гэдэг энэ жинхэнэ төрийн нөгөө хар бодлого төрийн одоо жинхэнэ одоо өөрсдийн бодлого маань энэ дотор сууж явах ёстой шүү дээ. Энэ хаана байна аа? Энийг яаж оруулах вэ? Зах зээлээ. Одоо өнөөдөр бид нар мах гэдэгэд мах бэлтгэж байгаа хүмүүс маань урт төршийнхэн байж аж ахуй нэгжүүд нь зүгээр орж ирээд бэлдээж явчихжээ. Ноос ноолор мөн адилхан өөртөө мөнгө оруулж ирээд ингээд тараагаад нөгөө шинжүүрдээ тараагаад ингээд явчихжээ. Тэгээ энэ дэр нэг асуулт гарч иж та хариулаар бас. Энэ ноос ноолорыг авж байгаа мөнгөө шинжүүдээ тараач байгаа энэ хүн чинь хөрөнгө оруулагч мөн үү? Энийг бид нэ зөвцүүлэх үү цаашдаа. Эсвэл аж ахуй нэгжүүдээ нөгөө урдуур оруулаад тэр мөнгөний одоо оруулж ирээд тодорхой хэмжээний одоо үйлдвэрлэл үйлчилгээг нь энд нь хийлгээд байх юм уу? Одоо сүйд болоод дөнгөж өчигдөр над дээр бас нэг хүн ярьж илээ. Энэ CU гээл орж илээ гэж байна. Үйлчлэгээний байгууллагууд. За дээрэс нь бөөний худалдааны байгууллагууд орж иж байгаа. Мэдээж орж ирэх нь сайн. Гэхдээ бид нар энийг яаж хамгаалах юм? Энэ жижиг зах зээлтэй Монгол улсынхаа хэмжээнд энэ аж ахуйн нэгжүүдээ бид нар яаж дэмжиж хөлдөөр нь оруулах юм? Тэгэхээр энэ дотор тэр хамтарсан компани байх юм уу? За магадгүй тодорхой хугацааны дараа тэр хамтарсан компани нь хувийн шилцээрээ гад Монгол улсын иргэн дээр Монгол улсын аж ахуйн нэгж дээр 51-с илүү хувь нь болоод бид нар хөл дээр босоод эдийн засгаа өргөж явах, өөрсдөө ажлын байртай бий болох, өөрсдөө бүтээдэг, өөрсдөө баялаг бүтээдэг болох энэ замыг нээж өгөх юм уу? Энэ мэтлэн зүгээр ярих нь болоод бид нарт маш их байна шүү дээ. Махны зах зээл байж байна. Арчир ноос ноолын түүхийн эдийн зах зээл маань байж байна. А үнэхээр одоо ноо хаавуутай шин технологи орж ирээд бид нарт үнэхээр одоо монголчууд маань бас сурч мэдэх гадны энэ мөнгө санхүү дээрэс нь одоо технологийн шинчилгийг бид нар хүлээж авах ёстой гэж яввал энэ салбаруудаа бид нар нээгэд явах ёстой гэж ойлгож байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр ямар өөрчлөлтүүдийг бид нар ажлын хэмжээнд явж болох юм? Энд бол үндсэндээ бол бүртгэлийн хэмжээний л ийм хууль орж ичээд байна. Гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулинд өөрчлөлт оруулж байгаа бол гадаадын хөрөнгө оруулалт оруулах боломж болцоогоо дээрэс нь дотоодынхаа зах зээлийг хамгаалах, дотоодын зах зээл дээр үр өгөөжтэй байх тодорхой заалтуудыг энэ дотор оруулж ирэх ёстой юм аа гэж тэрийг би хэлээд байгаа юм аа. Энд дээр нь хариулт өгөөч гэж баярлалаа. За эдийн засгийн банк орон дээр. За баярлалаа. Яг нөгөө хилцэх хэсэг нь шийдэгдээд эхний хилцүүлгэн дээр нь эдийн засгийн банк орон дээр ажиллах гарахлаар Батэрдэн гишүүний хэлж байгаа өчтөр хэлж байгаа саналуудыг би бол